Шаргал наран тэнгэрт хөөрч шинэ өдрийг бидэнд өглөө. Хайртай хүмүүстэйгээ өдөр бүрийн нарыг өгтөж, хамтдаа тойрон сууж, халуун яриа өрнүүлэх энэ мөчид гигэн яриа өглөөний кофетэй сүлэлдэн сэтгэлд ер бусын сайхан мэдрэмжийг төрүүлдэг. Өдөр бүр ирж очдог энэ гигэн замаар ажил амьдрал минь урсан өнгөрч, өдгөө баруй 20 жилийг ардаа үджээ. Би багш хүн. Амьдралд хөл тавьсан шавнар олон болсоор ажил мэргэжлээсээ би өөрийгөө олж урамшин ачтай багш нартайгаа мөр зэрэгцэн урагшилсаар өнөөдөр би өдий зэрэгт хүрчээ. Гигэн дурсамж, гэрэлтэй үйл явдлууд жаргал бэлэглэн, ухаарал бүрийг алдаанаас олж урагшлах амьдрал минь тодоос тод гэрэлтсээр. Өдөр бүрийг би өөрийн гараар бүтээж, өнөөдөр буй болгосон бүхнээрээ бахархан